Монгол төрийн алтан жолоог 44 жил өрсөн их үдрэдэгч Мжагийн Цэтэн бол химээх агуу хүний туулсан амьдрал гавья зүтгэлэн он жил үлрэн олсон ч Монголын ард түмний хой зяатай амин суцаар холбоотой хэвээр байгаа үйл. Ард түмний хайрлаж төрөн дээдсэн түүний хүнлэг нэрэнгүй их оронч зам төрхийг Монголын ард түмэн үгүйлдэг. Үгүйлсэн сэтгэлийн учир нь гэвээс Монгол үндэсний ахваамдрал, шинжилх ухаан соёл боловсрол, эдийн засаг сэргэн мандаж, Чингисээс хойш мартагдсан Монгол хүн дэлхийд дахин танигдж, Сэнгэл жаргалын манлайг эдэлсэн цаг үеийн эзэн нь Юмжагийн Цэдэн бол буюу 20 дугаар зууны Монгол улсын хагас сүүнийг эзэлсэн Цэдэн балын эрин үе билээ. Цэдэн балын эрин үе. Юмжагийн Цэдэн бол Улс аймгийн Давс сумын хандгайтын Цагаан бургас нутагт Луу жилийн 1916 дугаар оны 9-р сарын 17-ны өдөр мэндэлжээ. Юмжа заяа нар Хүүтэй улсын дараахан нэгэн мэрэгэн ламтан ирж танай гэрийн тоноор 5 өнгийн солонго татж явахыг үзээд би ном айлдав. Танай дэ тэнгэрийн заяад хүү мэндэлжээ. Хүүчин хар нялхаараан гэрээс гарч алс хол одох юм байна. Эх эрдэм ном сурч явсаар байгаа даяндаал Монгол улсын эзэн хааны суудалд суух юм байна да гэж айлджээ. Арбанастай хүүг лам болгох гэтэл дээлийн шар даав олдсонгүй. Ингээд ээж нь түүнийг сумын баг сургуульд өгчээ. Тун удалгүй аймгийн гэгэрлийн хорооноос Цэдэн балыг зөвлөлт холбоот улс суралцуулахар явууллаа. Ангийнхан хамгийн дотны найз Александр Анисимов, Николай Ефремов нар дурсан ярихдаа бид Цэдэн балыг болоодё гэж дууддаг. Хөгжмийн үдэшлэгт хамтучин Цэдэн бол Чайковский Глинки хөгжмийг биширдэг байсан гэжээ. 1936 дугаар онд маршал Чевсэн сургууль дээр нь зочлон ирэхдээ Цэдэн балыг анхааралтай авч 10 рублер шагнасан түүхтэй. Төгсний дараа Цэдэн балыг 3 шалгарсан оюутны хамт Москваг үзэж хар далайгаар аялах эрхийн бичгээр шагнажээ. Москва орох зам Цэдэн балтай хамт нэг купенд Японы генерал Шиого Хасабе явсан түүхтэй. Энэ тухай Цэдэн бол өөрийн тэмдэглэлдээ Шиого Хасабе Японы генерал би Москва хүртэл Буйха галт тэргэнд түүнтэй цуг явсан юм. Тэр Япон хүн Оросоор маш сайн ярьдаг байлаа. Тэгээд Чингис хаан бол Япон хүн байсан. Солонгосын хагас саралва Манжуураар дамжиж Монгол дээрэд Монголыг нэгтгэж баруун зүгт дан хийхээр явсан юм гэж ярилаа. Тэр тамаглын би Нисасан. Бид хоёр Москва хүртэл бүтэн 7 хоног энэ тухай аль ярьж явлаа. Чингис хаан бол би хүний хойд гарамгай авиас чадвартай хүн байсан. Өдөрдөн явуулсан дайнараан дэлхийн гарамгай жанжин болхон харуулсан. Гэхдээ энэ нь ховийн авиас чадварын иш үндэс болгон Чингисиг ба түүний хийсэн байлдан дагуулалтыг өргөмжлөн магтаад байсан үгүй. Монголын ард түмнийг нэгтгэхэд тэрээр дэвшил дүүргүйс гэсэн маргаангүй. Харин Аз Европын ард түмнүүдийн эсрэг импрелист дан хийснээрэн харгас үүргүйс гэсэн юм. Тэр үед марксист сургаал байгаагүй мэдээж сайн авиас чадвар дангаараа юу ч биш авиастай чадвартай хүнч харгас үүргүйс гэж чаддаг шүү дээ. Гавантууны армийн тэргүүлэх генералуудын нэг байсан Шого Хасабе дэлхийн 2 дугаар дайны дараа зөвлөлтийн донцлогдож 1953 дугаар онд Хорих лагерт нас баржээ. 1939 дугаар онд Цэдэн болд яаралтай эргэж ирэх мэдээ ирлээ.
Маршал Чөлсөн түүнийг санхүүгийн яамны дэд сайд Улмаар Сайдар томилж 1944 онд 24 насндаа Монгол Ардын Хувьсгалт Муу Ерөнхий Нарийн Бичгийн дараагаар сонгогдсоноор Сэдэн Балын 44 жилийн улс төрийн их замнал ийхүү эхэлжээ. Төрийн хүнд хэцүү ажил дарагдаж хаяа сэтгэл санаагаар унахад яалтч үгүй эцэг хүний нөмөр нөлөөлөх хайр халамж дутагдж байснаа хэлэх хэрэгтэй байх. Харин тэр үед Маршал Чөлсөн л эцгийн минь оронд эцэг болж халуун дулаан үгсийг байнга хэлж хаяада хатуу ширүүн үгсийг шилжчихдэг байсан. Одоо бодохны Маршал надтай яг л хүү шигийн харсаж болохгүй бүтэхгүй байгаа юм байна уу? Аргир амьдрал ахуй чинь яаж вэ гэрчлэнгээр байнга санаа тавьдаг байж билээ. Маршал гаднаас их хатуу хүн шиг хэрнээ дотроо бол асар уян зөөлхөн хүн шүү дээ. 1944 онд Маршал Чөлсөн зөвлөлт холбоот улсад дайжлахад 24 настай Сэдэн Бал Сталинтай анх уулзжээ. Энэ тухай зөвлөлтийн гадаад явдлын яамны сайд Вячеслав Молотов зөвлөлтийн гадаадын удирдагчдыг өөрийн хүний гэж ихэд ялгадаг байсан. Дэлхийн 2 дугаар дайнаас өмнө зөвлөлтүүдэд өөр юмсыг сэтгэлд төрүүлж байсан Монголын удирдагчдл байлаа. Тэднийг дээд хэмжээнд хүлэн авч Сталин гэр орондоо дайлж сайлна. Залуухан Сэдэн Бал тэхэд Маршал Чөлсөнгийн хамтаар Сталинтай анх уулзсан. Албаясны уулзалтын дараагаар зочдыг орен зоогт өрөхөд Сталины хамт Берия бид хоёр байлсан. Сталин: Нөхөр Чөлсөнг бид сайн мэднэ. Тэр бол шалгагдсан сайн нөхөр. Харин Сэдэн Бал шинэ хүн. Тэгэхээр түүнийг өөрийн хэрхэн таниулахыг харцгаая. Тэр бидэнд өөрийн хүснэрийн хундаглаг гэлээ. Ширийн дээр коньяк, тарс, арих, жижиг том хундагнууд гээд бүгд байлаа. Тэр удаан бодлогоор гүрж коньякийг сонгон том хундагнд бүгдэд нь дүүртэл хийж өгсөн юм. Үүний дараа Сталин: Маш сайн. Сэдэн Бал бол манай үнэнч нөхөр юм байна. Лаврентий, чи түүнийг бүү оролдоорой гэж анхааруулсан. Хожим үнэхээр Бериятай ямар ч асуудал үүсч байгаагүй. Сэдэн Балч бидэнд сайн ханддаг байсан. Хатуужилтай их хүнлэг хүн хэмээн Молотовтай хийсэн 140 эрээ номонд дурсан гэржээ. Оны халах голын дайнд зөвлөлт Монголын зэрэг Японы эзэн хааны Квантуны армийг бутнаар гэлээ. Сэдэн Бал энэ үед зэрэг улс төрийн үзэл суртал дайны бэлтгэл хангах ажлыг хариуцсан ажилласан байна. Зэрэг улс төрийн аж ахуйд дэлхийн шийдвэрлэх 5 тулдааны нэг нь багтдаг халах голын тулдаанд Японы хүлээсэн ялагдал нь баруун хойш чиглэсэн Японы түрмгэллийг өмнөд Ази руу эргүүлж улмаар 1941 оны 12 дугаар сарын 7-ны өдөр Номхон далайд Америкийн нэгдсэн улсын тэнгисийн зэргийн баас Пёрл Харборыг Японууд бөмбөгдснөөр 2 дугаар дайн дэлхийн дайн болон хувирчээ. Үүний дээр халахын гол байгуулсан ялалт нь эх орны дайны үед зөвлөлтийн цэргийн хүчийг дорноос өрн рүү шилжүүлэн төвлөрүүлж Москваг Германы дайралтаас аврах боломжийг бүрдүүлж өгсөн түүхэн ач холбогдолтой юм. Эх орны дайны үед Монголын ард түмэн зөвлөлт холбоот улсад эд материалын тусламж үзүүлсэн цорын ганц улс юм. Монголын ард түмний хөрөнгөөр хувьсгалт Монгол танкин бригад, Монгол ард онгоцны эскадрил бүрэлдэж Берлин хүрсэн түүхтэй. Бүгд найрамдах Монгол ард улсын сайдрын зөвлөлийн 1944 оны 4-р сарын элтгэлд дайн эхэлснээс идүүгээ хүртэл фронтод 500 мянган акт, 980 вагон мах хүнсний зүйл, эсхий болон нэхий эдл бүхий 24.8 сая төгрөг буюу 78 сая рубль эд зүйл илгээлээ гэжээ. Хоёр дахь удаагаа Маршал Чөлсөн Сэдэн Бал тэргүүт хөдөлгөгчд 1943 оны 1-р сарын 12-нд Москвагийн ойролцоох Ново-Фоминск өртөөнд Хувьсгалт Монгол танкин бригадыг улаан аримд хүлээлгэн өгсөн бөгөөд Хувьсгалт Монгол танкин бригадад зориулан 2.5 сая төгрөг 300 кг алт 20,000 алтан доллар Монгол ард эскадрилийг байгуулахад 2 сая төгрөг зарцуулсан байна. Дайны үед Монголын ард түмнээс зөвлөлт холбоот улсад хүргэсэн буцалтгүй тусламжийн хариулт 1945 дугаар оны Ялтын гэрээгээр Сталин
бүгд наримт Монгол Ард Улсын статус кво буюу тусгаар байдлыг Америкийн нэгдсэн улс, Их Британь, Хятад улсуудаар хүлийн зөвшөөрүүлж, Рузвельт, Черчилль нар гарын үсгээ зуржээ. Нэгмийн 1945 дугаарны намар Маршал Жевсон зэтэн болыг бүгд наримдах Монгол Ард Улсын засгийн газрын дэд сайдаар томилсон байна. Нэгмийн 1947 дугаарны 9 дугаар сарын 18-нд улсын Сталин Жевс нарын уулзалт дээр Монголд төмөр зам тавих тухай асуудлыг хэлсэн тухай зэтэн бол өөрийн тэмдэглэлдээ ийхүү өгүүлжээ. Сталин ширээний араас хундгуур гэж танайд зам тавьж өгнө үүний төлөө гэлээ. Маршал: Бид өрд ийм хүсэлтэй тавьж байсаа та дахид арай л болоогүй гэдэг байсан шүү дээ. Сталин: Одоо бол өөр цаг. Маршал: Манайд хүч тутаж байна, ялангуяа машин. Сталин: Бид өөрийнхөө хүчээр тавина. 1950 онд дуусах нь Чанкаши хүртэл сонсвол сонсчил байг гэжээ. 1949 оны 9-р сард Сочид болсон уулзалт дээр Маршал Жевсон Өвөр Монголыг бүгд наримдах Монгол Ард Улстай нэгтгэх асуудлыг Сталин дахин дэвшүүлэн тавьжээ. Энэ тухай сэдэн бол өөрийн тэмдэглэлдээ. Сталин хэлсэн: Монголчуудыг нэгтгэж Хятадын харьяанд автоном ирэх олговол ямар вэ гэдэг асуудлаар Мао Цзэдун бидний саналдыг асуусан юм. Бид бүгд наримдах Монгол Ард Улсын монголчууд тусгаар тогтнолдоо дассан юм. Зөвшөөрөх болов уу да? Чойвинсентэй ярил да гэж хариулсан. Маршал: Өвөр монголчууд угсаа гарвал зан заншлаар бидэнтэй нэгэн адил монгол хүмүүс, тиймээс харин тэднийг бидэнтэй нэгтгэчихвэл сайнсан да. Сталин: Хятадууд одоо эх орноо чөлөөлөх гээд энэ тухай бодох завгүй байна. Нэгтгэх асуудлыг Мао Цзэдун зөвшөөрөх байлгүй дээ. Чухамхүү нэгтгэх асуудал та нараас өөрсдөөс чинь шалтгаална. Энэ асуудлыг одоохондоо тавиад хэрэггүй болов уу? Иймхүү Сталинтай уулзах үрийд Чавсан Өвөр Монголыг бүгд наримдах Монгол Ард Улстай нэгтгэх асуудалд дэмжлэг зүйлхийг Сталинаас хүсч байлаа. Америкийн дэмжлэгээр Чинкаши Хятадын хөрөнгөтний замаар замнуулахыг эрмэлзэж байсан. 1945-49 оны хооронд Сталин Өвөр Монголыг нэгтгэх асуудлыг дэмжиж нааштай хариу өгч байсан боловч 1949 онд Хятад Мао Цзэдунгийн удирдсан ардын хувьсгал ялж Хятад коммунист улс болсон явдал нь Өвөр Монголын асуудлыг бүрмөсөн орхиход хүргэжээ. Эцэстэн Сталин Жевсонд та нар одоо байгаа газар нутгаан хэрхэн авч үлдэх дээрэн санаа зов. Өвөр Монголыг эргүүлж авна гэвэл Хятадтай дайн хийхэд хүргэн. Өгөө л чи над асуудлаа над тавьус Мао Цзэдунтэй яригээд цэг тавьжээ. Сталин Мао Цзэдун нараас гадна Ялтын гэрээгээр Монгол улсын тусгаар байдлыг хүлийн зөвшөөрсөн Рузвельт, Черчилль нар хүртэл Орос Хятадын дунд тусгаар их Монгол улс сэргэн тогтнохоос эмээж байсныг түүхэн баримтууд гэрчилнэ. Гагц хөө нэгдсэн Монгол улсыг сэргэн байгуулах нь Маршал Жевсоны насан эцэг хүртэл тэмүүлсэн хүсэл байсан бол Монгол улсыг Хятадын бүрэлдэхүүнд оруулж авах нь Чанкаши, Мао Цзэдун нарын насан туршийн бүтэшгүй мөрөөдөл байжээ. 1956 дугаарны 2 дугаар сарын 24-нд Кремльд Бекьянтай хийсэн уулзалтын тэмдэглэлдээ зэдэн бол. Бекьян ярьсан: Мао Цзэдун бүгд найрамдах Монгол Ард Улсыг бүгд найрамдах Хятад Ард Улстай нэгтгэх асуудлыг бидэнд 2 удаа тавьсан. Нэг нь 1949 онд намай Хятадд очиход, нөгөөх нь 1954 онд Хрущев Булганин биднийг ажилхад, бид хариулахдаа энэ асуудлыг монголчууд өөрсдөө шийдэх ёстой гэсэн. Хятадууд энэ асуудлаа та нар тавьдгүү гэж Бекьян надаас асуухад би үгүй гэж хариуллаа. 1937-84 оны хооронд Сэдэн болон хөтөлсөн хувийн тэмдэглэл нь түүний дотоод ертөнцийг нээхин дээр манай улс орны түүхэн замналын ховор баримтуудыг агуулсан түүхийн үнэтэй их сурвалж болон үлджээ. 1961-р онд нэгдсэн үндэсний байгууллагад гишүүнээр хэлсэн хүртлэх 1930-60 оны хоорондох цаг үед Хятад Орос хоёрын геополитикийн бодлого манай эсрэг ганцхан алхам хөдөлгөөс Монгол улс дэлхийн газрын зураг дээрээс арчигдах төгшүүрт 30 жил байсныг Сэдэн Балын хувийн тэмдэглэл гэрчилнэ. Яг
Ингэж гадныхан Монголын тус хар дөхнөлд далдуур занал хийсээр байхад дотоод донч мөн ийм санаар хагч нар итэвхтэй ажиллаж байжээ. 1954 оны 8 дугаар сард Авермит, Бадарч, Галбадрах, Төмөрөчөр, Дүгүрсөрөн, Цэнд нарын нэр бүхий сэхэднүүд Чойбилсан Цэдэн бол хоёрт захидлыг бичиж Монгол улс социалист нийгмийг бүрэн байгуулахын тулд материал техникийн хүчрэхийг бааз тавих ёстой. Тэм баазыг бидэнд гаргах нь зөвлөлтийн аж үйлдвэр тавьж өгөх ёстой. Гэхдээ бид зөвлөлт холбоот улсын бүрэлдэхүүнд багтан орсон тухайд тэм бааз тавьвал чадна. Нэгэнт учрын болоход манай улс өөрийн амьдрал ба хөгжлийн шаардлагаар эрт орой хэзээ боловчиг тэрхүү холбоонд багтлцсан орхон гарт цаг уулж ирнэ гэжээ. Тэдний энэ үзэл баримтлал санаа бодлыг Маршал Чойбилсон зэмлэн буруушааж төр улс нь устда бас үндэстэн ёст нь устдах болно хэмээн эрс няцааж байсан баримт вэ. 1953 дугаар онд Йосиф Сталин нас барсан тул түүнийг оршуулах эсэлд оролцохоор Цэдэн балыг явахын өмнө хөн Цэнд Төмөрөчин нарын 6 сэхэтэн 2 дугаагийн улс төрийн довчонд зөвлөлт холбоот улсад дагаар орохыг хүссэн захидал бичжээ. Гэвч Цэдэн бал ямар нэгэн хариу өгөлгүй өнгөрч байсан байна. Зөвлөлт холбоот улсын дипломатч Түүхч эрдэмтэн Михаил Каписа Цэдэн бол Москва руу нисхийхэн өмнөхөн хэрхэвч ийм тогтоол гаргаж болохгүй тухай шийдвэр өгсөн хэмээн тэмдэглэн бичсэн байдаг. Юм жагын Цэдэн бол зөвлөлт холбоот улсад нэгдэж орох гэсэн бодлоос эрс татгалзаж Монгол улсынхаа тус хар төгтөлийн асуудлаар гуйвшгүй хатуу байр суурьтай болсон байна. Монголыг өөрийн болох гэсэн хятадын алсын бодлогод няцаалт өгөх ин тулд Монгол улсын тусгаар төхнөлийг дэлхийн нийтэд хүлийн зөвшөөрүүлж нэгдсэн үндэсний байгууллагад гишүүнээр хэлсэх эрхэм зорилгыг биелүүлэх түүхэн том асуудлыг Маршал Чойбилсон Цэдэн балд үлдээсэн байлаа. Үүний тулд нэгдсэн үндэсний байгууллагад Монгол улсыг хэлсүүлэхийг тууштай эсэргүүцэж байсан бүгд наримт хатар дулстай эв зүгэн олхон нэн төрүн тавигдж энэхүү адраматын асуудлыг Цэдэн бал Улс төр дипломатын нарийн ухаан мэрэгэн бодлогоор шийдэхэд зөригтэй алхам хийж хятад улстай хилийн албан ёсны гэрээ байгуулах саналыг хятадын удирдлагчдад дулмжилсан Монголыг нэгдсэн үндэсний байгууллагад дэлсэхэд хятадын байр суурийг нааштайгаар эргүүлэх өгтвөр нөхцөл болж өгчээ. 1961 дугаар оны 10 дугаар сарын 27-нд Монгол улсын төрийн долба Нэгдсэн үндэсний байгууллагын төв байрны гадаа мандлаа. Нэгдсэн 1962 дугаар оны 12 дугаар сарын 26-нд Цэдэн бол бүгд наримт хятад дуусад айлчлан Мао Цзэдунтэй хэлэлцээр хийж хилийн гэрээ байгуулахад юмжигийн Цэдэн бол хятадын ерөнхий сайд Жон Лайнер гарын үсэг зурлаа. Танай хүмүүс бид нэр гаргаж ирсэн. Тэгэхээр одоо бид нэр төлнө гэж. Би Монголын багч аа. Тэгэхээр төлөх юм бол одоо танай хэрэг чинь монголчууд бүтэн үзэж яваад бидний зөв даруулсан шиг байна. Тэгэхээр би просто төлөх нь яаж шүтэ гэж. 1962-64 онд 4700 км хилийн шугамыг газар дээрний тогтоом тэмдэглэж 639 тэмдэг усгаж протокол үйлдэн баталгаажуулжээ. Цэдэн бол 1946 дугаар оны 6 дугаар сарын 24-нд бүгд найрамдах Монгол Ард Улс нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн болох өргөдлийг өргөн барихаар анх Нью-Йоркт ирж байсан бол 21 жилийн дараа ийхүү нэгдсэн үндэсний байгууллагын албан ёсны гишүүн улсын төрийн тэргүүний хувьд эргэж ирсэн байлаа. Энэхүү Монгол улс 1960 оны ихээр тус хар тогтнолоо дэлхийн хэмжээнд баталгаажуулж 1962-1984 оны хооронд 5-102 улстай дипломат харилцаа тогтоож олон улсын 60 гаруй байгууллагад гишүүнээр ирсний дотор 1962 онд эдийн засгийн харилцан туслалцах зөвлөлийн гишүүн болсноор удаах 20 жилд Монгол улсын аж үйлдвэр жилийн 90 үе эхэлсэн билээ.
Дунд зуунаас социализм шилжиж байгаа тийм агүй хүйлсэд алдаа ноцтой дутагдал гарах нь зайлшгүй. Тийм алдаа дутагдал гарсанд гайхах биш, харин тэдгээр нь харьцсангүй баг гарсанд гайхах хэрэгтэй. Манай хөгжлийн явцыг тэдгээр алдаа дутагдал бус агүй их ололт амжилт тодорхойлж байна. Юм жагин цэдэн бол 1981 он. Монгол төрд улсыг 44 жил гар битэргүүлэхдээ юм жагин цэдэн бол улс орнон хөгжүүлэх, ард түмний ажимдрыг дээшлүүлэн соёлжуулах, улсын тус гар тогтнол батлан хамгаалах хүч чадлыг бэхжүүлэх, олон улсын нэр хүндийг өндөржүүлэхэд өөрийн ухамсарт бүх амьдрал авьяас чадвар оюун билгээн зориулсан гарамга удирдагч төдийгүй чадварлаг эдийн засгч байсан. Түүний явуулсан эдийн засгийн бодлогын цөмд Монгол улсын хөнгөн ба хүнсний үйлдвэрийг байгуулан хөгжүүлж, өргөн хэрэглээний бараа хөдөөжихөн бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээг бүрэн хангаж чиглэгдэж байла. Дархан, Жойбисон, Эрдэнэ, Төхөтөл, Багнуур зэрэг хүнд аж үйлдвэрийн төвүүд бий болж, Цэдэн болон байгуулсан уулын баяжуулах Эрдэнэ үйлдвэр нь 21-р зуунд Монгол улсын гадаад экспорт ба нийт валютын 80% бүрдүүлж, эдийн засгийн хямралын хүн дэврэх үед Монгол улсыг тэтгэдэг амин сүнс нь хэвээр байгаа юм. 1950-ад онд монголчууд бүгд бичиг үсэгтэн болж ЮНЕСКОгийн шагнад хүртлээ. 1940 онд 750 мянга байсан хүн ам 1984 онд 2 саяд хүрч спорт соёлурлаг дэлхийн тавцанд танигдж, манай дүүрийн алдарт дуучид бүрөвдөрж, заг цур нар дэлхийд гайхагдж байла. Сүнзон 81 онд Монгол хүн анх сансарт ниссэн түүхэд үйл явдал чухамхүү энэ үед л тохиожээ. Манай ард түмнээ төлөөлөж анх удаа Монголын иргэн хүн сансарт нисэх гэж байна. Энэ бол манай ард түмнээ түүхэнд онц танилцуулалттай юм хэрэг юм аа. Монгол улсын тус гар тогтнолыг бэхжүүлэх, олон улсын нэр хүндийг өндөржүүлэхэд явуулсан ухаалаг бодлогын үнэлж, юм жагийн цэдэн болд 1961 онд хөдөлмөрийн баатар, 1966 онд улсын баатар, 1979 онд улсыг батлан хамгаалах зөвлөлийн даргаар томилогдоход бүгд наримдах Монгол ард улсын маршал цол олгожээ. Өдөрдөгч маань хов хүний хувьд ямар зан чанартай байсныг манай ард түмэн тэр болгон сайн мэддэг бай. Тиймээс Цэдэн болын хувийн тэмдэглэлээс дараах зүйлийг хүргэе. Жилийн өмнө би нилээд чармайлттай хүн байла. Хүмүүс хий дими юм ярих инээж марсганахад миний дургүй хөрч замбраагүй байдлын өчүүхэн илэрэлдэж уур хүрдэг байла. Гэтэл өнөөдөр өөр зүйл. Хайш яаш санаа амралангүй байдлын элемент надад байгааг би олж харлаа. Заримдаа аарсаар зүйлдээр зарчим алдах, хариуцлагатай ноцтой асуудлыг зүгээр нэг тоглоом тохуу болгоод өнгөрөх болсон байх юм. Миний шүүмжил чанар, аливаа жижиг зүйлдэж гэрхай ханддаг чанар хаашаа алга болов.
их сантай өөрийгөө яаж ичид үйл гэж боддог хүмүүсийг би ерөөсөн төвчдөг үлээ. Бидэнд улсорон ард түмний хувь заяаг итгэж найдсан юм. Өөртөө хатуу шаардлага тавьж тэмцэх улам бүр тэмцэх. 1940 оны 4-р сарын 8-нд намайг намын ерөнхий нарийн мичийн дарга болсон орой Маршал Чөвисэн Тамхилач хэмээн нэг тамхи өгсөн юм. Тэр өдрөөс хойш тамхинд нэлээн орчихсон. Өдөр бүр олон орон татаж ажил хийх явцдаа байнга сорсоор байгаад сурчихсан байсан. Гэвч би хизээч тамхи татаж байсан дан харамсдаггүй. Эр хүний хийдгийг л хийсэн гэж боддог. Харин 1961 оны 4-р сарын 23-ны өдөр Гагарин сансарт ниссэнд Монгол хүний хувьд өөртөө нэг зүйлээр тэмдэглэе гэж тамхиан хайсан юм. Би тамхитай 21 жил нөхөрсөн хүн шүү дээ. Нөхтөн буулна гэдэг тун тоог хэрэг. Тэр тусмаа нэг зорилгодоор нэгдэж, нэг үеийн төлөө зүтгэж яваа нөхтөн ил далд ямарч хэлбрээр муулан хавлах нь хүний хамгийн адгийн шинж. Надад алт шиг хэдхэн сайхан найз бий. Тэд намайг хизээч даргамын хүндэлж худал нүур гаргадгүй. Энэ ширэнд бид хоёр чинь хамт оюутан байлаа шүү дээ. Ангар мөрний эрэг дээр нэг нэг лонх пи барьж хаад цааш тань тэгж амьдран ингэж амьдран гихчлэн ихэл том том зүйл ярьдаг байж билээ. Сайхан ч цаг, сайхан ч нөхөд. Өнөөдөр хүртэл намынхан жолоодлого, ард түмнийхэн дуудлагаар та нөхөдтэй гар нийлэн бүтээсэн бүтээн байгуулт маань баатрын хэмжээнд хүрсэн үгүй юу гэдэгт би ихэргэлцдэг. Гэтэл дахин надад баатар сул олгох тухай улс төрийн төвчөө санал дэвшүүлсэн байна. Нэг удаагийн баатрын хэмжээнд хүрээгүй байгаа хэмээн өөрийн голж бий миний бий хоёр дахин улсын баатар сулыг хүртэж дийлэхгүй болно. Баатар хүн нэг л төрдөг. Юм жагин цэдэн бол. 1981 он. Монголын үр хүүхдүүдийн сайн сайхны төлөө Анастасия Ивановна Филатовагийн байгуулсан гавья асар их юм. Түүний дайчин ширгүү бүтээлчвэлсийн үр дүнд Улаанбаатарын төвд хүүхдийн цэцэрлэгт хүрээлэн бий болж 1961 оны 7-р сарын 10-нд нээлттэй хийсэн. 1972 онд түүний санаачилгаар хүүхдийн төлөө фонд байгуулагдж манай орны 18 аймаг Дархан Улаанбаатарт 62 цэцэрлэг ясал барьж өгсөний дээр залуу техникчдийн ордон, гэрлэх ёслолын ордон, хүүхдийн ордон, залуучуудын ордон, усан башийн, хүүхдийн сүүний үйлдвэр, хүүхдийн төв эмнэлэг зэрэг соёл боловсрол, эрүүл мэндийн цогц барилгуудыг 1972-оос 84 оны хооронд барьж байгуулсан билээ. Филатовагийн үйл хэргийн охин мон лай болсон олон улсын найрамдал зүсэнд Сумогийн хаврага давгдоржийн санаачилгаар Анастасия Ивановна Филатовагийн хөшөөг 2006 онд босгожээ. Түүний эрх дарахыг ашиглан өөрсдийн хүсэл бодлыг үйлдүүлж, алдар цол олж явсан зарим хүмүүс байсныг манаар түмэн сайн мэднэ. Он жил үлрэн одсоор тэр бүгд түүх болон үлдсэн ч хойч үедээ бид түүхэн үннийг өгүүлж, буруу зөвийн дэнслэн үнэн зөвөр хүргэх ёстой. Эцсийн эцэст Филатоваг Монголын ард түмэн шүүх эрхгүй юм. Түүний байгуулсан үйлс бүтээл нь Монголын хөрсөн дээр үлдэж, манаар түмний оюун бодолд хүндлэгдэн мөнхөрчээ. Цэдэн бала өөрийн төрсөн нутаг давсдуулан орсуудад тулдсан зөвл толболуусын харьяан дэлсэх санаатай байсан хэмээн Монголын төрд Цэдэн балын байгуулсан гавья зүтгэлийг үгүйсгэгч хутган үймүүлэгч нар гүтгдэг байсанд түүх нэгэнтэй нялцалт өгсөн. 16 настай Цэдэн балыг Эрхүүгийн санхүүдийн цэгийн дээд сургуульд оюутан байх үед давсдуулыг 1932 онд Тувагийн нутагт шилжүүлсэн түүхтэй. Тиймээс Цэдэн бал давсдуулын энэхүү асуудалтай ямар ч холбоогүй.
Харин энэ газар нутгийг эргүүлэн авахын тулд Сэдэн бол 1958 онд 88 квадрат километр газрыг ямар тач өөрийн хөөцөлсний дүнд эргүүлэн авсан байна. 1976 оны 7-10 сарын хооронд зөвлөлт холбоотой хилийн хилцээр хийх явцад газар нутгийн маргаантай хэд хэдэн чухал асуудлыг шийдсэн бөгөөд үүний дотор давс туулыг эргүүлэн авах асуудлыг Сэдэн бол дахин сөхөн тавьжээ. Хэлэлцээрийн үр дүн санал зөрүүтэй байсан нийт 822 квадрат километр газрын 702 квадрат километр буюу 85% нь зөвлөлт холбоот улсаас Монголд эргүүлэн өгчээ. Гагцхүү 1932 онд Тубатай, 1958 онд зөвлөлт холбоот улстай байгуулсан хилийн гэрээний дагуу давс туул Оросын талд үлдсэн бөгөөд Сэдэн бол хожим давс туулыг бүтнээр нь эргүүлэн авах талаар дахин хөөцөлдөн гэжээ. Зөвлөлтийн известийн нэр сэтгүүлч Шинкарев, Монгол улсын төрийн тэргүүний хувьд та их орныхон юугаар нь илүү бахархдаг вэ гэж асуухад бүгд наримт Монгол Ард улсын төрийн тэргүүн хэмжээгийн Сэдэн бол их орныхон ширхэг эснээс эхлээд уул ус ургамал амтан гээд бүхэл зүйлээр нь би бахархдаг. Гэхдээ дөрвөн үлрэлийн элдв аашинд нийцүүлэн ам амжиргаагаа залгуулж байгаль дэлхийдгээ шүтэн барилдлагатай явсан өвөг дээдэс ард түмнэрийн би хамгийн ихээр бахархна гэжээ. Янгсын 180-аад оны босгон дээр Кремльд өөр амьсгал өөр болсон байлаа. Хөдөөнөөс дуудагдж ирсэн Михаил Сергеевич Горбачев үзэл суртал хариуцсан гол хүн болжээ. Өөрчлөлтийн шинчилэлтийн далдын санаа агуулсан энэ хүн 1981 онд Монгол Ардын Хувьсгалт намын 18 дугаарыг хуралд оролцохоор эрэхтэй Монголын удирдлагад өөрчлөлт хийх бодол өөрлөн буцжээ. Цэдэн Балыг 1984 онд Москвад амархаар явахад хамт байсан түүний комиссар Хурандаа Нанзад Монголын ба зөвлөлтийн удирдлагчдын хоорондох учир битүүлэх хувилдаанаар Цэдэн Балыг огцруулах үйл явдал өрнөж байсныг би сүүлд анзаарсан юм. Энэ хувилдааныг зөвлөлтийн зүгээс Громыко Горбачев, Монголын зүгээс Батмунх, Молон Жамцнаар удирдлаж байсныг би олон талаас нь олж мэдсэн. Энэ хүү ажлыг зохион байгуулахаар Элчин Сайд Павлов, улсыг аюулаас хамгаалах хорооны төлөөлөгч Радченко нарыг Монголд томилж тэр хоёроор дамжуулан тэд Цэдэн Балыг огцруулах үйл ажиллагаагаа явуулж байсан хэмээн тэр цаг үед нийгмийн аюулаас хамгаалах хэмнээ сайдар ажиллаж байсан Сономын Лувсан гомбын дурсамж номд гэрчлэн өгүүлжээ. Цэдэн Балыг зайлуулахд шалтгаан хэрэгтэй байлаа. Тиймээс тэд түүний ой сономжтой холбоотой асуудлыг шүүрэн авч Кремлийн алуурчин хэмээн алдарсан эмч Евгений Чазвыг илсүүлэн авч хувилдаан зохиожээ. Халах голын 45 жилийн ойд эргэж ирж оролцсноо гэсэн тооцоотойгоор Сэдэн бол 1984 оны наадмын дараа Москвад амархаар одлоо. Харин тэнд очингууд нь үнэн хэрэгтээ баривчилжээ. Амь насанд онц аюултай өвчин туссан гэдэг оншиг Чазов тэр дорн гаргаж урт удаан эмчилгээ хэрэгтэй гэсэн хуурамч дүгнэлт гаргасан байна. Энэ мөчөөс хойш хүйл явдал харин Монголын ард түмний хувьд 44 жил төрийн жолоог барьсан удирдагч хан хүний нутагт цөлж, цөхрүүлж, бүх алдар цолын хурааж, ад үзэж, амьдаар нь тамлан зовоосон гашуун түүхэн сургамж болон үлдсэн билээ. Миний бие их турж байна, ходоодн дотор нэг л юм байна, энэ л миний насыг хөнөөж мэдхээр байна. Эртхэн шигэл нутаг усаж ясаан тавьж санаа амар мар байна. Холбогдох хүмүүс миний хүсэлтийг дамжуулаач. Миний сүүлчийн хүсэл бол зөвхөн нутаг усах. Их орондон очиж амар чимэр байж байгаад насан эцсэлмээр байна. Элчин сайдын яамны нөхөд миний хүсэлтийг хүлээн авч шийдвэрлэж өгнө гэдэгт маш их итгэж байна.
Нөхөр минь, чи намайг хизээ эмнэлгээс гаргах гэж байна. Би маш их зовж байна. Намайг энэ сэтгэлийн тамаас ангижруулж, их хоронд минь аваачаач. Химээн сэдэн бол комиссар Төмөр Валтер элчин сайд гүр болон нараас хүсэж байжээ. Эх нутгам битгэрт лэн санаж эргэж ичхийн мөрөөдөл болсон цэдэн болд Монголын удирдагчаас туслах байтугай хэн ч утсаар ирээгүй байлаа. Филатовагийн ирэхэд архар далайлган бусдын авиас билгий золиосон байж алтар цол олж явсан түүнийг дагаж хуйлардаг байсан улсын дөрвжин ирэжмийн театрын хідэн хүмүүсээс ядахтаа нэгэн чирэх болов уу туслах болов уу гэтэл үгүй байлаа. Монгол хүн хүн чанараан улан дан гişгэж жолоогүй тэрэг шиг болсон үе иржээ. Их буйны хариуд хар нүгэл хийвээс халуун нурамд шатах үе заахмайсан инж на шин хөх сударт өгүүлсэн хүний орш хуйн үйлэжээ. 44 жил Монгол улсыг удирдах та сэдэн бол эх орны хон тус гар дөхнөлийг дэлхийд томголж ард түмэндэн дураараан нүүх нутаг эдийн засаг жилдвэр соёл боловсрол шин жил хухааныг цогцлоож үлдээсэн бөгөөд хөгжингүй нийгэмд хүрэхэд дэвшлийн үүдийг нээж өгсөн билээ. Гэтэл 1991 онд сэдэн болыг нас барсны дараа түүний гэрээслийг нээж үзэхэд би хийж чадах юман гүйсгэж чадаагүй тоогүй гэсэн ганцхан өгүүлбэрл бичиж үлдээсэн байлаа. Чингисийн тулган тассан галыг унтраах ёсгүй хэмээн сэдэн бол загсан бол сэдэн болын төрд байгуулсан гавьяг Монгол улс мартах ёсгүй. Мартахыг хүсөгчд байсан ч түүхийг яаж ярьчих вэ?